Өнөөдрийн байдлаар нэг портер нүүрс зах зээлд 200-аас 220 мянган төгрөгийн үнэтэй байна. Харин Шарын голын нүүрсний урхаан эхлүүлсэн хөтөлбөрийн хүрээнд нэг портер нүүрсийг 120 мянган төгрөгөөр нийлүүлж болох юм. Харин Шарын гол уурхаан машинаар нь өөрсдөр нь хөргүүлвэл 140 мянган төгрөг болох юм байна. Манайх шинэ мөрөгчгөөс шинэ нүүрсийг одоо олборлон эхэлсэн байгаа юм. Энэ маань юу гэх юм бол олонний дунд байдаг Шарын голын нүүрс одоо чулуу, хог, ихтэй гэдэг энэ хүү зүйлсийг бол бид нэр одоо няцаах бүрэн боломжтой. Учир нь гэвэл шинэ мөрөгчнөөс гарч байгаа нүүрсний чанар маань нэгт маш сайн. Хоёрдугаарт бол ерөнхийдөө нийт малтлалтын 11% та тэнцвүүц одоо чулуулаг давхрахтай. Ингээд бодоод үзэх юм бол манай Улаанбаатар хотод авчирж байгаа нүүрсний чанарын хогны хэмжээ бол маш бага. Хөтрөх тусам нүүрсний үн нь өсдөг тогтолцоо бий. Тэгвэл Шарын голын нүүрсний үн 140 сая төгрөгнөөс өсөхгүй гэдгийг баталж байна. Чанарын хувьд налайхын нүүрстэй ойролцоо илчлэгтэй. Тодорхойлбол баг нуурын нүүрс 2900 калкалор, налайхын нүүрс 4200 калкалор. За Шарын голын нүүрс 4500 калкалортой байна. Бусад одоо байгууллагуудын нүүрснүүдтэй харьцуулж үзэх юм бол одоо манай нүүрс маань өөрө хатуулаг өндөртэй нүүрс байдаг. Тийм учраас одоо дүлшин асаж одоо цогоо удаан барьж, дээрэс нь одоо нурмаг буюу одоо ингээд бутарж унах тий? Тэр нь тэр хэмжээ маань маш бага. Нүүрсийг 5, 25, 40 кг-аар нь шуудаалж ихэлсэн. За 5 кг-тай нь 1500 төгрөг, 20 кг-тай нь 25000 төгрөгийн үнэтэйгээр жижиглэн борлуулж байна. Өдөртөө 30000 портер нүүрс айлуудад нийлүүлэх боломжтой. Амглан өртөө болоод толготын өртөөнд Шарын голын нүүрс бууж байна. Тэгэхээр энэ үеийн хувьд нийслэлчүүд хэм дүнтэй нүрсээр дулаанаа хангах боломжтой болж байна.